За манайхан сонь сага юу яцхан та ингээд ээлжит Minecraft-ийн бичлэг маань эхэлж байна. Өнөөдөр бид нэ 38 дахь левел дээр явж байна. Өмнө удаад бол бидний хамгийн дээд рекорд бол 40 дахь левел хүрсэн байгаа. Тэгээ өнөөдөр яг одоо 38 дахь левел дээр явж байна. Тэгээд бид нар цаашаа явж чадах хэсгийг бүгдрээ харцгаая. За тэгээд шадар хоёртойгоо бас бүгдрээ мэдэлцгээе. Юу яцхан? Хай! Юу яцхан? Юу энэ тэгшгүй. Юу энэ миний хөрхөн дүү мэн. Гортой. Заг яцё ё. Ажилсаар л өнөө үнэтэй. Анаа сайн ба. Анаа сайн сайн. Анаа сайн байна. За тэгэхээр өнөөдөр бол хэдүүлээ нэг том зорилготой байгаа шүү дээ. Рекордоо эвдэнэ гэсэн байгаа. Бид нар 40 левел дээр миний алдаанаас болж өгсөн байгаа. Тэгээ энэ удаад бол бид нар хамаагүй туршлагатай байгаа. Энэ удаад бол арай өөр хүний. Тэ. Туршлагатай болсон байгааг бас та нар харж байгаа байх. Бидний өмссөн хувцс зүйлс нэг л та нар хар л байгаас те. За. Та нар авартай. Та нар ч бүр гэр орноо бүр бусдуул ачиж юм. Шинэ байшин байна. Шинэ байшин барих гэж байна те. Одоо шороо нь ийм гоё. Болгоомжтой байна шүү. Шороо нь. Үй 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 үй. За тэгж болохгүй шүү. Тэгэхгүй шүү. Тэгж л болохгүй шүү энэ та. Дүрх шууд хар өнгөтэй болчихсон юм байна. Энэ юун дотор торч хийсэн юм уу те? Болж байна те. Энэ айлын дотор юун дотор? Тэ? Амт гэрэлтэй харагдаад тах чинь. Дэр хийч хил та. Торч болохгүй байна. Алга болно. Тийм үү. Үгүй тушгээ чи ягаад ороо зүгээр зогсоод байгаа юм бэ? Наа чи дуусахгүй шүү. Powerful Minecraft Pro Gamer. Замаа нохоо гараад. Оо, я байж. Нэг хаалга нь онгорхоо үлдсэн шүү залуусаа сая. За, зогчлаа чи. Аа, за саяных 30. Тэ одоо хурдлуулахгүй үсттэй. Одоо хурдлуулахгүй үсгээ. Саяных 30 дугаар левел байсан юм байна. Одоо 38 эхлэх юм шүү. За, байж гараа. Одоо 38 дээр эхлэх үү? 38 дээр юу байна гэхээр 4 medium magma cubes тэгээ 2 шиг газ гарчих юм шүү зэ. За, за. Цаг нь урцгцэн үү? 3 минут таарч байна. За, тэгэл тэр хаалга наач. Тэгээ. Тэгэл тэр хаалга наач. За, ер нь хитөө. Яг өмнө нь үхсэн газара одоо level 3 ирж байгаа болохоор бас нэлээд догдолж байна. Бас үхэхгүй байхыг айлуулах хичээх болсон тийм ээ. 38 дахь level шүү дээ. Хэдүүлээ бидний зорилго бол одоо ер нь бол энэ удаад үхэхгүй байж байгаа 100 level хүрэх гэсэн том зорилго тавьчаад байгаа таа. Гэхдээ бид нар яг чадах нүггүй бас харцгаая. А тэгээ та нарын комментууд бол бидэрт маш их тус болсон гэдгийг бас дахин дахин хэлмээр байна. Тэгээ бүгдээрээ коммент бичсэн 100 залуучууд те 1000 залуучууд та бүгдэнд баярлалаа гэлмээр байна. Түшгийн бичлэгэн дээр бас нэг 2000 гар, минийх дээр нэг 1000 хэдэн зуун бас байсан баг те бүгдэнд нь бас баярлалаа гэлмээр байна. Ингээ тоглоом дээр ийг орцсон. Come on. Арай олон юм ярьчих уу юу? Нэг мэдсэн чи. Нэг мэдсэн чи өө ам халтсан зүгээр. Ус мус уу юу? Бүр анди ам таамаар хат. Нэг мэдсэн чи бүр. Зүгээр. Билий үгээр ярьж. Юу лээ гэсэн хэвээр явж штт. Одоо энэ минийг бол авъя л та тийм хэвээр. Үу ямар том мод ургацсан юм. Арай дэндүү том мод ургацсан юм шттээ. Та хоёр сайн ажиллаж байна. Good job guys. За тэгээ бид нар ийм бас үхртэй болцсон байгаа. Ингээл яач тийм үл энэ бол маш гайхамшигтай арга байлаа тий. Бид нар бол үлснэ гэдэг зовлон бол бидэрт одоо байхгүй болсон. Одоо бидрийн асуудал юу байна вэ гэхээр ерөнхийдөө жоохон ухгүй хүн шиг, айтайхан шиг одоо тулалдаал дан хийгээл явчих. Тийм л асуудал байна. Тусдаар бол бид нар өөрсдийнхөө асуудлуудыг бүгдийг шийдэж гисэн байгаа. Тийм үстэй хоёроо. Шүл мөлөө сайн бэлдээрээ залуусаа. Шүл үү? Шүл хоёр шүл байна. Одоо харин юугаал бэлдмээр вэ? Ахаад нэг ном бэлдчмээр вэ? Зүгээр ном. За guys, барь хэлээрээ. Бүх хаалга алт та үстэй. За одоо юу вэ? Аа, цаг барьлаахгүй төөс. Гаст гарч ирэх хэвээр одоо. За, гаст гарч ирлээ. Нүуний заван дуутай юм чи. Тийм юм. Яа тийм ямар ч юу байх. Ямар балаа өрлөлт юм бэ энэ хурч. Гаст нь. Яаний хурцлах уу? Өөрөлд бэж байна. Одоо сумаа хийлдэ гурлаа. А
харахгүй. Одоо 39 гайгүй гайгүй. Одоо 39 гайгүй. Үгүй 39 ч нөгөө 40 байж та одоо. Тэгвэл 49 биш ээ. Тэсийн 40 шттэ өгшө. Тэр хүн шттэ. Төв юм шин. Одоо ийм нөгөө таван баах юм. Үу хинчтэй юу олон юм. Айгүй. Одоо сайхан ном сумаараа сайхан. Тэ тэр энэний дараагийнх дээр бас сайхан ном сумаараа харуул шттэ. Өөр. Өө ин чи айгүй олон аалц байна шүү дээ. Айгүй олон аалц. Өөр гээд хайгаад гисэн чи. За зүгээр зүгээр. За миний юу бол дуусчлаа. Шууд дараагийнх нь очооч. Сэлмүүдэ нэг гоё яах юм сте нэг хүчтэй болох хэрэгтэй мэн да. Сэлмэ дахиад нэг хөжүүлэх хэрэгтэй мэн да. Загад уу. Даймонд хангалттай таа өгш одоо. Хангалттай амьдсан шүү дээ юм бол. Миний хаал гонгоо шүү. Бараг хангалттай юм шүү гайс. Нуум байгаа үст дээ. Нэг л байна л да. Гэтэ баг хангалттай юм шүү. Одоо айгүй хаа хангалттай. За тэгвэл дарчих дарчих дарал. За. Энэ бидний алдсан раунд шүү гэсэн. Нөө онгорхон хаалж байгаа нь байна. Ийл хаалган дээр байгаа. Энд л авал. Энд байна. Энд байна. Энд байна. За зөвхөн харавцгаая бүгд тэрэ. Таны энд юм уу? Холдор холдор холдор. Та чинь тэгж ойрхон байх юм бол хүрдэм байх шүү. Хүй, хүрдэм. Харамт эндээс уснаас. Уснаас уснаас. Алтар наач амар хүчтэй мөрөгдөж шүү. Уснаас уснаас. Алтар үү? Эндээс эндээс. Тэгээд түү алтаа. Ханьгүй би хараа гарах гэдэг шүү дээ. Наач хань нуу гарахгүй. Илийн яагаад намхан болгосон юм бэ та хоёр? Эндээс аравч. Угасаа наа. Эндээс аравч. Энэ бидний алдсан раунд шүү гайс. Эй, намаг, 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 намаг хараа. Ее, тийм ээ. Йоо, имэйл юм байсан шүү дээ. Имэйл унжин шүү дээ. Имэйлээр авчих. Имэйл. Бид юм дээр хийчихв. That's nice, nice. Тав ямар рекорд ивлээ. Рекорд тавьчихсан гайс. Баяр үргээ дадсаа. Баяр үргээ. За баяр үргээ. Браво. Намаа яа. 40 минут төр одоо. За 13 бич гинэ. Гайгүй байна. Нэг хаалга онгорхоо байгаа шүү. Үлээ зүгээр. Хүүе. Хүй. Нэг хаалга онгорхоо байгаа. Оо та байли. За байли. Ара тэр хаалга онгорхоо. Гэс хаагара. Яа. Яа. Е е е е. Е. Я я я я. Оо ин гэрте орцсон биз тээ. Ээ. Хамчтай бай гэдэг чинь. Оо би наа түрүү өмнөх нөгөө онгорхоо үлхээс хаалгаа. Наача хаад амжаагүй. Очоо таах гэж үз гаргачихсан. Яа. Хөөе. Би тал амтай байгаа. За. Тэгээд хордсон байгаа. За. Шүл байгаа мó. Шүл байгаа. Гэтэ би одоо яг хордж байгаа штт. Хордж байгаа чи орч би шүлээ уугаад амжихгүй штт тэрнь. Алтай айлын байна уу? Харин алтай айлын байхгүй. Алтай айлын байсан бол сайн байсан байхгүй. Зака. Аа, алтай айлын байхгүй штт. Хөөе. Алтай айлын. Одоо тэгээд болно. Тэр хорыг яаж яах вэ? Гуруулаа. Хөөе. Хоёр наад нэр хоччих. Гол. Хоёр шиг хоёр шиг л голд учт. Хоёр шиг голд. Яах вэ? Яах вэ? Болон л та уулна. Би одоо буцаж орохоор өөхгүй л баймаар байна. Яг өөхгүй ч яа. Өөхгүй, өөхгүй шүү дээ та. Өөхгүй юугаасаа? Өөхгүй. Наачаа уусаа. Хордж байгаа шүү дээ. За зүгээр би орлоо шүү буцаад. За. Чи ороод явчих. Шүлөө сайхан уучих эхлээд. Энд та яахгүй. Энд чинь бүр жоохон хагас тустай үлдгээл юм байна бугуур чинь. Шүлөө сайхан уучих шүү. Яа за ингэхгүй шүү гайс. Боломжтой. Сейф тоглоо шүү. Яа бурхан минь. Сейф, сейф, сейф аа. Аль болох сейф тоглоцгоё бүгд ээ гооч. Мэдээсээ тэр хаалах онгохоо ирсэн хаалхан дэр хахаад явах гэж чад амтсангүй. Юу гоё. Гүйд хоёр гараад. Энд тийм юм байна, эвгүй юм байна. Харин тийм ээ. Гурал одоо юм хэд дараа дараагийнх дээр яг хамтдаа харвж марвал тэгэл устгах явчихдаг. Яг баттай өдр алдгүй гэдэг нь. Аа. Түл хаа. Түл хаалга нэгээр алдчихлаа. Оо та. Зааш тэр нь юу байх шүү. За одоо сериозны биш юм ярингээ. Зүг шүү наа. Харин одоо сериозны. Бас нэг бодол хэцүү шүү. Замынха талтаа орцсон биш үү гэж хэдүүлээ. Хөөе. Талтаа гараад. Жижиг талтаа гараад. Одоо чиг нэг про геймер гэдэг чинь энэ дээр л гарч ирж штэй гэсэн. 100 л хурчмээр л өвчт. Үнэхээр
Үнэхээр 100 левел хүрмээр байна нэрнгс. Одоо хаана газар нэг байна да. Би наад үз чир олом бай. Энэ ганц л байна. Яа, хоёр үжилтэй. Хоёр үжилтэй аа. Ее. Зай. Цус. Тааж, юу вэ надаа харай тэхүү. Одоо 42 штэ. Надад бол 5 ширхэг алим байна цаа. Chicken Jockey's Trident гэж штэ үе. Trident гарчих юм шиг одоо. Дандаа одоо бүх дөрвөлжин болгоно гурлаа хамттай. За ордууллаа шөө. Устдах итгэв. Ордууллаа шүү гайс. Зака. Баг. За ордууллаа шүү цаа. Дар. За. Нэг хаалга онхоо гэж магадгүй. Гэхдээ сайн хараарай заа гайс. Шууд хоёр чигүүч. Хаалга хагараа. Гүнаад хаагач. Йоо, энийгээ хаадг өнөөс. Муу таалтай юу? Байтанд та жижиг зомб байна. Тийм байна. Йоо. Уй, өөдөс юу яаж чинь? Яач юу? Трайдентаар өөдөс юу яаж шүү? Харавч шүү. Яа, 42 дахь левел аа. Гоё явж. Манай анаа нэг үхэр хаана вэ? Өршөлөө хоол авахгүй бол энэ л байна. Аа, энэ л байх юм шиг. Ашиг хэрэгтэй шүү. Өөр өөр галтчих юм хааш. Тийм шүү. Асараад өөр галтчихлаа шүү. Хайц нь таа тав. Оо, энэ хаалга бас өнгөрөх болчихлоо. Одоо юу байна гол нь харъя та 43 гэдэг чинь. Одоо ч 43 билүү те? 8 creeper 4 phantom 43. А биш. 43 өгдөг чинь 4 ghast 8 creeper 4 phantom гинэ. За энэ бол гайгүй юм байна. Гайгүй юм байна. Шууд арчхад бол зүгээр гимгүүл. Дарч уу. Шууд ихтэй гал гаач за. Очоод. За тийм. Хоёр тишээ шууд салаад хаалга ягараа гайс. За бэлэн үү? За би шууд чигээрээ явлаа зөө. За би баруун. За. Нэгэд jack авах гэж үлдчихгүй юу? За тийм. Үй. Яа. Я хаалга хаагаа жаахгүй. Йоо. Йоо, нэг илжиг мэлжиг бүр. Юу вэ? Нөгөө том. Аа, нөгөө нэг заван дуу. Йоо, ямар бохоо дуу. Газ. Газ. Аа, үстэй юм штэ. Газ үстэй. Газ. За, ганц. Ганц өчөлдсөн юм уу? Алцаалта. Оо, манай тэр creeper явчихжээ. За дуучудаа. Наач гэрч юу? Оо my god. Манай өхөр. Оо my god. Өхөр өгчсөн үү? Өхөр хүчлээс. Оо my god. Бидэнд та том гарц тохиолоод. Хүй. Тин дас нэг creeper нэ. А тэр илүү ингээ алчих. Одоо салах. Би энэ онгорхоо байсан юм ааш үгүй. Энэ л онгорхоо байсан. За уушлаараа анчаад над руу дайраад. За суулгачлаа. Өө тэгэхээр хэдүүл ахад нь үхэр авах болох нь тий одоо. Хайр уу. 200 үлөө. Ямар мохо орлт энэ. Үгүй шттэ. Тий шттэ 200 шттэ. 200 үлөө. Оо гайгүй. За зак авчих. Үгүй би өөр юм зүгт хадгалж байгаа. Бид хоёр мөнгөгүй шттэ. Юу надгалж байгаа? А? Юу надгалж байгаа? Тэ хадгалж байгаа мó. Битээш кредит байхгүй шүү дээ. Тэрийн кредит. Одоо дахиад нэг ганц хоёр тэгэл. Үгүй хол юу яаж аюулгүй сейф байлгачихсан дээр шүү дээ. Зака. Юу авах вэ? Тэгээ тэр чи би авчих хэлдэ дараа нь. Тэр нөгөө нимдэг ёо. Кредит үү? Тэ. Тэр нэгээ нөгөө нэг цагт 5-ыг өгдөг. Тэгээ авчихсан. А нэг цэргээс үү? Тэ. Тэгээ тэр чи нэг хаалга өнгөрөх орчихлоо. Ямар ядаргат юм. 250 байх хэрэгтэй юм биш үү? Зя. Тэ чи дүүгээр үхрээ авчих. Ах нь одоо 250 болчихсон завэ тэгж ягаад. Завэж гараа. Нэг хаалга өнгөрөх шүү гайс. Нэг хаалга өнгөрөх шүү. Тэгэд одоо гарангууд нэг нь хаалга өнгөрөх гэдэггүй. За тий. За. Би өнгөрөх чи. За би үлдээ заяа. За би өнгөрөөд хай заяа хаалга. Тэгэд би баруун яваа заяа. Би үлдээ таа чи өгш. За би онгоо. За таа. За. За онгоо. Яра яра. За. Одоо танаа ингэж явъя за. Би онгоо л жаг. Нэг хаалга онгохоо тэрийг л гээс хаачих хэрэгтэй. Энэ амар их. Йе. Хагар. Йоо.
Хаацно. Би хорцолчлоо. Хаачлаа, хаачлаа. Энэ амар их юм байна хөөе. Харин тийм байна. Зүгээр ингээд зодхот зүгээр байна тий заака. Зүгээр. Яг ч үсэх. Заваа. Амар их юм байна. Амар их хэрэгтэй дунд. Өөдөөс бас харамж чинь үнэ. Амар их хэрэгтэй дунд юм биш. Бас жоохон хөдөлгөөнтэй цохиж зодохгүй бол бас өөдөөс харамж шнь үнэ. Тэгээ жаахан одоо бүр 500 хүртэл болчих таа. Одоо тийм. Тэгээ бүр кредитээ бүр өсгөчихийг уралаа. Цаашдаа бүр 40 100 дугаараа гарч ирэн заяа наад болчих юм бүр. За тийм. Амар сайн хөрөнгө оруулалт гэсэн. Тэгээ ман чин болохоор тийм 500 дээр натгал. Биш ээ 2 дээр натгалж байгаа. Үй. Одоо хурдлахгүй. Одоо хурдлахгүй. Ашиг. Хурдлахгүй, хурдлахгүй. За зүгээр дарчих шүү. Зүгээр. Шууд дарчих шүү. Яста хурдлуулж болохгүй шүү. Гайс. За одоо өстө, одоо сейв шүү. Одоо өстө боломжтой. Миний хаалга хэрэгтэй байна да гайс. За хаалга чинь юу хийж одоо. Энэ энэ ч нэг бүглэхгүй бол зака энэ доогоор нь болчих шүү. Үнэ сайх юм аа биш ээ. Биш ээ. Энэ бол зүгээр. 45 дахь левел дээр орж ирж байгаа залуусаа. Гоё. За чуушаа. Энэ хаалга онгорхоо байна. За за. Тэст гомо юм хийж болохгүй шүү. Гомо юм хийх бидэрт ирэх байхгүй. Бид нар 100 хүрэх ёстой. Бид нар 100 левел хүрэх ёстой шүү залуусаа. Нэрийг гэрээ харсан уу? Гэр ямар болсон? Энэ гоё болсон биз дээ. Айгүй өөрхөн тийм модерн жижигхэн мини хаус болсон биз дээ. Мини хаус. Та нэг аяга хаана явж уу? Хуй. Diamond онч шүү дээ. А Emerald юм уу? Тийм ээ. 45 хүн дууслаа. Nice. За, гүйлгэлээ шүү. Бэж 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 гэх шүү. Тийм ээ, толцсон байна. За, тэгвэл дарчих дарчих түшгэ. Айвах уу? Айвах. Хаалаа хаалтай. За, гарсан шүү. Би хаалаа. За. За, эвгүй юм байвал ханьдаа шүү. За. Аа, за за. Vindicator сэтгэлчсэн сайнных юм биш үү? За. Айгу үзтээ. Тэ? Айвах уу? Яаж ч байх. No problem. Чи хаалгаан уулгач ороорой guys please. Ороорой guys. Йоло. Ямар ч йоло байхгүй. Йоо. Одоо бол бүр левел раунд ихсэх тусам л хэдүүлээ жоохон хариуцлагатай ахтайхан тоглолч юм. Тэгэл 100 левел бол ийс. Үйн гэсэн чинь бүр орчод. Орцсон тий бүр толж чад гэсэн чинь. Үйн нөгөө булан дээр ганц бол ганцгүй. Одоо өгөх юм болс нэрээ бас гомд шүү. За бид нар бол амар гоё явж байна яг одоо. Яг гоё явж. Яан тест. Юу нэгтэ бүх замынхаа яг талдаа орж ийн гэж хэлж болно тий. 100 л хэлчих их гоё танаа шүү. Яг юу гэдгийг нь хараа тий. Бүхнэр нь хараад мэдрээ яах гэсэн юм. Наа шилжилтний итгэдэг манд танх гэж байхгүй зү тий. Монх монх хитэй. Юу нэг материал нэвтрдэг амтан гэж байхгүй тий Minecraft төр. Тий нэг сүнс байсан ш санаж байна. Тэр нэг animation тий. Сүнс юу лээ? Тэр mansion дээр woodland mansion. Аа тий. Тэр заяа ш тайм ш. Та баахан жижиг хүүхдүүд гараад шүү. Баахан хамаатны хүүхдүүд бай. PC, компьютер, компьютер тоглоход. Тэр тоглоом, мостын тоглоом. Ага Minecraft. Та бичлэг гэдэг ага мөн биш, тойла Minecraft тоглоо. Амар трейд гарч ирж байна уу? Тийм ба. Би ингээд YouTube хийдэг болсноос хойш миний хамаатны хүүхдүүд амар нэмэгдээд тах шиг. Яа, халтлаа бүгд. Зоолттай нэгээс хоёр хүүхдүүд бол би та би тэний хамаатай. Йой. Ойн Trident нь бүр өөрхөн бас цус явуулж штт. Оо, тийм штт ой. Анзаарахгүйсэн чи. Нохоогоо цогцох гээд байх юм яа гэж. Алуу энэ хэвд сууж яалаа. Суу. Ийм хашаа барайг байсан бол амжихгүй яаж ч утсан. Яаж ч утсан. Эвгүй эвгүй. Яаж ч утсан. Яаж ч утсан барин л барих л болтой ах шүү. Маа закер ч юм бас нэ креатив ажиллаа хийгээд явж байгаа юм шүү. Оо. Бид хурдан мод ажиллаулаарэ. Хаалга онгохоо юу? Онгохоо юм уу? Зэ харъя. 48.
48 төлөө байл. 48 дөрөв 10 PD жерс. Оо бачараа. Аа. Зя. Ерөнхийдөө өдөр сайхан өнгөрч байна. Дажгүй үстэй залуусаа. Сэтгэл санаа. Дажгүй. Сэтгэл санаа бол дажгүй үстэй. Дажгүйэр барах уу. Нихэн шиг мод мод л хэрэгтэй байна да. Харин тийм ээ мод. Мод бэжтэй. Мод чиш юм хоорын. Мод авах уу? Аа энд мод байна. За олцлоо. Надаа бүр 26 байна. 26 ч бага байна. Надаа бүр нэг хит стак. Ох бүрүү. Юу их цаан чи тийм их мод. Юу офшор ажилладаг. Хаши. Шата. За яах вэ? Гайгүй юм шиг байна. Шиг боллоо. Таа. Өө ин хиний нохо юм. Них. Нохоогоо дасгач би өөр юм боллоо шүү. Тэ штэ. Ха? Ханаа. Хүзөвч байхгүй штэ. Яа дасгах тийм. Одоо дасцгаа. Одоо л дасчих байгаа юм хаашийн. Чи дасгачлаа шүү өөртөө. Тэглэе өгш. Оо, хилсэн бүр нүдгүй бүтнээр авсан нохоог минь дасгачдаг наасан үү? За би ч юм нохоо авчих яадаг юм даа. Дасгахгүй мавлаа шүү өөртөө зүгээр. Би ч юу өгөөд байгаа шүү нохоо өгөөд байгаа шүү. Яс шүү. Яс юм байна те. Энэ хэсэг яагаад тийм дээгүүр амар харанхуу байгаад байна энэ дотор? Замбар хийв юм аа нарны гэрлээс талж байгаа хаа хөшөө. Тийм болов. Шууд ингэ холоос харчвал амар юм байна шилэн нэрэ. Тэ. Яг л шууд холоос харалаа. Мэн ч нохоо. Дахиад жоох удаашруулчаарай. Тийм үү. Дахиад нэг удаа. Таун гэрдэд 2-3 минут ба. Эвэ бити хутлаа мартуулаад нохоо авч өгөө. Нохоо. Тагаа яоддаг нас үгүй. Тайлбар. Чи бүр хоёр ногоод олцсон юм шүү дээ. Харин тийм. Юу зомби орж ирвэл чи бол хоёр хамгаалагчтай л юм. Аа, туршлагатай. Тэр баг нохоо авчвал бараг л дайрвал бараг л нохоо нь бараг л халууддаг. Нөө. За, маяг шүү. Яа, маунт. Өгч болох юм аа. Болно шүү. Аа, болсон болов. За, за. Thanks. За, sorry. Thanks чи. Нохоог чинь өөртөө дурлуулсан туршлаа. Нохоо өөртөө дурлуулсан. Хоёр одоо хэдэн левел тэ байна? 25 30 Эден 33 Я дадлааш твэл. Би хамгийн бага левелтэй байна шүү дээ одоо. Тийм бай. Зүя. Нохоо шахаа нэг юм хараад дуу. Хоёр сайхан нохотой болсон. Тэг үзвэрч ялгаагүй улаан биш үү? Тэр яг миний үгэнд л орохгүй л байх шүү. Тийм үү? Өнгө би бол өнгө нь өөр юм болов гэж бодсон шүү. За. Чи одоо дурлуул чадахгүй миний нохоог болохгүй. Аа да. Яс өгөөл итгэл авах хэрэгтэй. За нөх. За боломжтойгоор одоо хэвэл амар сейф тоглоно шүү. Хууч. Guys. Бэтүр үйтер явж байгаа. 40 эд байх. 49. Айл удаа тий. 49 байлаа. Ялагдах хамгийн өндөр магадлал бол хаалгаа март. Тий. Хаалга хаалттай. За боломжтойгоор guys. Хууч. За. Юу гарч ирэх бол? Жохон өсөлтөө юм байвал холдоол гурал зүгээр холоос харавч идэхөө. YOLO. Ямар ч YOLO байхгүй шүү. No YOLO. No YOLO шүү. Аа, pillagers. Аа, pillagers. Харавж ална. Пүү, мангар олон байна уу? Э, хүнээ харах. Ой, айт. Pillagers тас. Нүг нэг томчин байгаад байгаа юм шүү дээ, гайс. Боломжтой байна. А, тийм үү? Том гэдэг чи үлээ. Нүг амар зүгтэй. Хүрүү. Яа, тийм биш дээ. Тийм шүү дээ. Ханы цаасагч мань нөхөр. Тийм ба. Бүр ингэж зогсох хэрэгтэй юм тий, бүр. Нилийн зайтай л зогсох бол. Ингэж зайтай ингэж зогсох хэрэгтэй. Би. Би байли. Та хоёр их хурц ирээд. Ер нь урт болохоор хан нэвтлээд байгаа юм байна л да. Йоо, найс. За одоо болгоо шүү. Саний үхэрч юм бас эвгүүд. Эвгүү тий, тий. Ер нь өмнөхтэй хэлээ. Эвгүй мэл. Хан тий. Амар дэмэжтэй орно. Хурд урд нь үргэлжлүүлээ зогчд болохоор. Аа энд нэг пак. Оо энэ ч ахад нэг шүү дээ. За, фейс. Хоёр л бүр тас харахгүй бүр гайхаад байдаг байсан чи тээ. Одоо бол аюу аттайга юм шүү дээ. Би дээдлэхийг нэг цонхыг нь авангууд гэрэлтэй болгоцгоо гэдэг тээ. Тийм. Тэр нэг онгорхоо. Тэр нэг онгорхоо гэлцээ. Гэтэ юу гэдгийг нь харчээ.
Одоо Рамс тав билүү те. Ливерпул гэв юм. За. Зя. Хаалгач. Зя. Залуусаа. Энэ бол 50 дахь левел. Бидний яг үндсэн 100 левел яг яг голын левел те. Одоо юу гэдэг. Яг голд нь байна бид нар. Амжилтынхаа яг талтай. За гурлаа юу яа? Нэг нэгээр нь гурлаа хандаа устгах явуулж байна. За нохоогоо нохоогоо дагуулж явуунаа. Тэгэхгүй бол одоо юу ч болоо вэ? Юу ч болоо вэ? Тэгээ амар зүүн юу штэ. Хани ихтэйл доорч импилд штэ. Импилд юм уу? Тэг импилд. Ханы цаанаас импилд юм уу? Балиар. Юу шит. Үстэгтэй. Хан нэвтлээд нааша гараад ирэх юм уу бүр? Импил нь бол гарч ирж шүү дээ. Өөрөө гарч ирэхгүй гэхтээ. Аа тэгвэл холоос л харвч л дагуул л өгөө. Зэрэг зэрэг л харваа явчих өгөө. Аа shit. Яасан бэ? Аа shit. Here we go again. Йоо. Наша. Тоо бүр наша. Бүр наша. За тэг бид тэгэж. Гүү. Өчтө би нөгөө нэг юу хэсэгтэй наа. Манай үхэн ханана. Сүнснүүд нь. Маа хоол ав маа. Би ч чамд өгөө. Өгөө. Дүрсгөр. Ихтэй. Ингээд ял манайха хараа. Ингээд бүр бүр ингэж холоос ингэ засраар нь. Хараа. Үнжлөө. Тин дээр ч үнжлөө. За тэгтэг. Бүү хараа. Импил нор. Оо энэ ч бүр гараад ирж байна хөөе. Бүү амар амар. Пүү юу вэ энэ ч та? Йоо. Бүү амар хөөе. Одоо цухтай. Одоо амар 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 амар. Алж шүү дээ. Бэж гэсэн гэхдээ нэвтлээ штэ наад болчихсан. Нэвтлж орж ирэв штэ. Тэ байж байгаа. Наа ийм. Бүх импил нь бүр амар юм байна уу? Йоо тийм юу болоод ирсэн шүү. Мангар холоо. Яах вэ? Яах юм бэ? Тэ орж ирээд их энэ юунууд нь. Оо sorry. Йоо. Намаа. Эсвэл сүнстүүдийг алж болдго юм уу? Болно. Болно штэ. Яа. Яг тэр үе тэр нөгөө хүнийг л алахгүй болов тэгээд энэ сүнсүүд байгаа л юм шиг байна. Яг нөгөө хүмүүс нь яаж алах вэ? Яа. Холмос тэгэл тойрч нэг яван гал нь зөхөөд ах. Яа, энэ бил ямар аамир. Хоёр юм биш тэгэж яах вэ? Нэг бүрт хоёр. Йоо йоо йоо. Йоо хөлөө. Хөлөө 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 хөлөө. Шууд гараарай. Үхчих юм шууд гараарай. Жавка. Йоо, энэ бүр арай. Энэ бүр арай. Тааж би зүсаа нөхөртэй тэгэхгүй. Йоо. Йоо, чи ямар их юм бэ? Жавка авраарай өгч. Мань ч гурхан тастай байна гэж хат. Йоо. Яаж яахт үх. Манай үнэ хаанана. Ой ой, бэч бэч. Энэ юу? Яа, ямар юу юм бэ? Яхо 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 би бүр яа. Йо гарлаа би гарлаа би гарсан шүү. Би бас гарсан. Бараа яа би гарсан шүү. Time to stop. It's time to stop, okay? Ой би бас гарсан. Where the fuck are your parents? Шүт дууслаа. Тэгээ бүр шүт. Дүрэн таван аяах хэрэгтэй байна. Яхо. It's time to stop. Сайн гэдэг. Сайн мэдлээ. Амьд авцгаа. Яа. Сака туу. Уй. Пүү нэг цустаа үлдсэн байна гинүү. Яа. Өхөрийн дотроос харахгүй зэ. За. Нэг цустаа үлдсэн байсан шүү дээ. Яа. Би 3 цустаа үлдсэн байсан шүү дээ. За яач вэ? Цаа дээ дээш гараа түшгэ. За яг өглөө шүү. Мэт шүлэд үрэх хэрэгтэй байна. Гял шүлэд. Бүхэр хаана байна? Хали би бас нэг аяга уусан яг хэрэгтэй. За, би хоёрыг алдсан шүү дээ хоёроо. Оо, найс. Салтыг удаа гайгүй. Бүхэр алдсан. Ороод алдсан. Тэгэл байна уу? За, тэнцээ нэг байна зөө. Баруун талд нортт нэг байна. Тэгээд саутт нэг байна зөө. Тэнцээ нэг байна, тийм ээ. Энийг алгаж оролдох уу? За, гурлаа ханьдаа шууд ороод орооч бадлах уу? Тэхүү. Гурлаа ханьдаа байж гараа, байж гараа. Тэрэг орой. Гас цусаа нөхөдгий байж гараа. Хоёрын цус жойд дүрцэн үү? Дүрцэн дүрцэн. За бэлэн үү? Зорхоо. Йоло. За йоло. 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 Ох, let's go, let's go, let's go. Цал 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 цал. Юуд ли шууд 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 халуун магадаарэ. Ямаа нэм халуун дээр шууд орё. Эсвэл өмнө ингэж аа. Зорхоо. Яа, энэ цус бүр.
Fein. Tschüss. Ey, da. Ja. Let's go. Ja, nice, nice. Da, dort, nut, nut. Hadra, hadra, hadra. Ja, was zum Stotter? Jo. Tavdach level дуусчлаа шүү дээ guys. Яа. Тавдах level нь хамгийн хэцүү үе юм шүү. Надад бүр 5 унсан ба шүү дээ. Нөгөө заа. Чи сая барыг ихэнх нь алчлаа шүү дээ. Бараг ихэнх нь алчлаа. Би зүгээр шууд ингээд тойрол нэг цохол гуугл гэсэн хэрэг. Тан ийн өч. Өвшгүй мөнх. Надад өвшгүй мөнх амар хэрэгтэй нэг гарандаа барьж байгаа. Тэ. Манер ийн дутаад байсан бамба байхгүй биш. Нийг юм дутаад байсан чи. Одоо зүгээр хэдүүлээ эзэж хөхгүй. За, залуусаа, тэгэхээр бид нар өмнө нь бол 40 левел дээр рекорд байсан бол өнөөдөр бид нар 50 левел гарцсан гэж байна. 51 дэх левел дээр явж байна. Тэгээд маш амжилттай явж байна. Тэгээд энэ удаагийн эпизодыг бол энэ үрээд өндөрлөе. Тэгээд дараагийн эпизод бол хэдүүлээ яаж өрнөхийг бүгдээрээ бол таашгүй. Тэгээд таашаага адал явдал бол үргэлжлэх болно. Тэгээд дараагийн эпизод хүртэл түр баяртай. Баяртай залуусаа. Баяртай. Бай. Халуухан болж шүү. Халуухан өрнжийн залуусаа. Халуун байна, халуун. Халуун байна, халуун байна.